Гүшүүн хэтэж ихрэлэг ундааны хэрэглээг бууруулах тухай хуулийн төслийг санаачлан боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлээд байна. Тухайн хуулийг батлан гаргаснаар хүн амын эрүүл мэндийг хамгаалах, эрүүл мэндийн салбарын зардлыг бууруулах боломж бүрдэнэ гэж төслийг санаачлагчид үзэж байна. Хуулийн төслийг санаачилсан улсын их хурлын гишүүдийн байр суурийг одоо хүргэе. Хүүхдүүд хамгийн их хэрэглэж байгаа энэ чихртэй ундааны асуудлыг ярихаас өөр аргагүй нөхцөл байдал оцсон. А тэгвэл бид нар юу юугүй үйлдвэрлэгчтэй, бизнес эрхлэгчтэй хааж болох тухай асуудал яриаггүй. 100 грамм ундаанд 5 грамаас дээшгүй чихэрлэгтэй байх юм бол татвар нэмэх тухай асуудал байхгүй. А үүнээс хэтрэх буюу одоо Монгол хүний ялангуяа хүүхдүүдийн эрүүл мэндийн асуудалд бол сөргөөр нөлөөлөх ийм одоо ундааны асуудал дээр бол татвар тахгүй сөр арга байхгүй. Дэлхийн нийтийн чиг хандлагч тийм байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагч ингэж зөвлөж байгаа учраас хүүхдүүдээ Монгол хүнээ гэсэн сэтгэлтэй ийм одоо улсын их хурлын гишүүд хамтарч энэ хуулийн төслийг санаачилж байгаа. 100 грамм ундаанд 5 грамм байвал татвар авахгүй. 5 граммаас дээшээ гараад явчвал татвар авч байя гэсэн ийм тодорхой заалтыг оруулж гэж байгаа. Судалгаа хийж үзэхэд өнөөдөр одоо хүүхдүүдийн шүдний цоорхол, шүд өвдөлт 70% та байна. Аль бүх өвчний үндэс нь шүдний өвчин байдаг. Тэгээ энэ өөрөө юу байна гэхээр эн чихэрлэг ундаа чихэрлэг хүнсний гурилан бүтээгдэхүүн маш их идэж байгаатай холбоотой байгаа юм а. Тийм учраас бид энийг санаачлаад ер нь хэрэгжүүлэхгүйгээр асуудал бол нэлээд ноцтой төвшөнд ирсэн байна. Өнөөдрийн байдлаар дэлхийн одоо хөгжиж байгаа өндөр хөгжилтэй 50 гаруй орнд яг энэ хуулийг хэрэгжүүлснээр үр дүнд хүрсэн. А тэрнээш бид нар эцэг ихэн хүүхдтэй зааж өгөх сургуулийн орчин нөлөөллийн ажлууд хийдэг боловч энэ нь төдийлөн үр дүнд хүрэхгүй байгааг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын энэ олон судалгаанууд нотлсон байгаа. Тэгэхээр 22 23 онд бид энэ хилэлцүүлгүүдийг бүтэн 2 жилийн хугацаанд хийн 24 оны 1 сарын 1-ээс хэрэгжихээр ингэж оруулж ирж байгаа. Энэ ажлын хүрээнд эцэг их эмээ өвөө ах эгч нар хүртэл өөрсдийнхөө одоо чиг хандлага ухамсарыг дээшлүүлж яг энэ ирээдүйд энэ Монгол улсыг авч явах, энэ гэр бүлээ авч явах хүүхдүүд маань хэд таргалалттай болчоод байна гэдэгт одоо нийгмээр анхаарах цаг болцсон. 1990-ад оны үед зах зээл эхэлж хахад бид нар сүрийн өвчний гаралтаар бол одоо нэлээд тэргүүлж исэн. Одоо бол хүүхдүүдийн хаан таргалалтаар бид нар Азад та бараг 2 дугаар чагсаж байна.